одоо хичээлээ сая хийж чагаад одоо хоол хоол идэх гээд явчихин. Өдрийн хоол. Тэснээс миний хоолыг ургааг болцсон гац. Тийм гац. Бахан юм уус нэ ача. Аман хэвчээд. Тэгээд хай манахан тэлэр би гэртээ ирсэн. Одоо яг бичлээ эдитлээ сууж байна. Харуул. Бичлээ эдитлж байна. Аа энэ бичлэг маань орсны дараа би яг одоогийнхоо энэ бичлэгийг ер нь бол оруулах бах. Аа хурдан ер нь бол хурдан бичлэгийг хийгээд оруулмаар байна. Тэгэхгүй бол нэг ингээд бичлэгийг хийхгүй удачаар тэр чигээрээ ер нь тэгээ за гээд явчих гатай хайгуух магадaltaй тоххой. Гэтээ яг нэг ингээд хийчих юм бол яг тэндээсээ шууд кафегаад ингээд дараа дараахаа бичлэгийг хийгээ явчих. Тэгээ ажилт би ойрт ингээд хичээл ном гээд одоо ажилт дундын шалгалт эхлэх гээд яг завгүй болох гэдэг болохоор аль болох одоо ядаж нэг цагийн чултгай завтай байгаа дээрээ энэ хоорондоо газ бичлэгүүдэд оруулъя гэж юм айгүй хичээж юм. Тэгээд тэгээд маргааш би нэрээ найзтайгаа амар гоё нэг тийм цэцэрлэг төрөлийн гэх юм уу? Одоо нөгөө Солонгос, Японд ингээд яг нэг тийм хэдхэн хоног өгөхгүй юу? Цэцэг амар гоё дэлбэлдэг. Тэгээд яг тэр үеэр нь жинхэнэ явж жинхэнэ үхэж байгаа юм шиг зурга тарлах ёстой. Ёстой ч гэж ер нь айгүй гоё үе. Тэгээд тийм болохоор маргааш өглөө би найзтайгаа хамт тийшээ явчаад за тэгээд төр. Бай бай. Сүүлдэх байгаа штэ. Сүүлсэн би. Аа. Сүндэрчээвэл биш тэгтэй гам туугар юм аа. Марэч 이름이 뭐야? 아직 안 했어. 시작도 안 했는데. 와. 대박. 이 임신 좀 얼추 밀린 말 같다. 신이치디. 아, 진 신이치디. 얼추 내게 하스고요, 스테. 오늘이 하고 이 나라. 응. Энэ хой зураг даруулсан танаас тэгээд миний Instagram руу орж үзээрэй зөө. Би бичлэг явчих шүү.
Hi vlog. Hi vlog. Hi. Бид хоёр одоо 6 дааш дурж агаад одоо юм идэж чинь. Тэгээ баяртай. Рил хийвэл. Санам юм аа. Жинтак нэг монголоор юу гэж хэлэх вэ? Хүнтүүцтэй таяа. Жинтак би дуртай штэ хүнтүүц штэ. Тэгээ хүнтүүц амар дуртай. Тэгээ тийм хоол идгээд энэ сочийн буураар чансан таяа юм байна. Тийм бах та. Буураар чанд юм бах та. За тэгээд хүлээгээ сочийн аа. Миний үсэн гоё харагдаад байна. Тэгээ өнөөдөр үсэн анх удаа баг ороосон. Тата чиз. Монгол чимтаг байхгүй тийм. Тэгэхээр би амралтын өдөр дуусаад одоо нэгдүгээр өдөр болсон. Тэгээд хичээлдээ гарах гэж байна. Ингээ юмнуудаа бэлдээ. Саран. Гайхаад. Сулагс Макс фан байдаг байхгүй юу? Тэгээд би нэг Монголоос ирсэн хичтэй захиад надад бүрцөндөх Макс фан байгаа. Тэгээд би нөгөө сайн нэг хэсэг амар ханаад хүрээд юм идэх заяа бүр. Би яг үндэ бол нэг Макс фаныг бол нэг өдөрт бол залтай дуусах тоххой гэсэн чи би энийг баргал нэр баргал задлаад 3 он чинь тэгсэн мэтлээс одоо болтол талтаа яаж ч юм ингээд нэг юм амар их байхаар тэрийг хийдэг хүсэл төрдгөө штэ тэг байхгүй үед нь бүр ингээд хүсэж идэг тэмрхүүл юм болоод макс фон аваад одоо хичээлтэй тэг бүгдээрээ гарцгаая одоо найзтайгаа хоол идэхэд хүлээж байна миний Энэ зүгээр болоог нь бас маань бацвал гэлвч. Одоо манай нэг тэндээс юм. Дасгал хийчихээд тэгээд одоо хурж байна.